Хэвсээ угаахдаа удаан зөүлгэж угааж суудаг уламжлалт аргаал эдийн хоцрогдсон байна. Хэв сугаах ажлыг торнодо хэв сугаагч хялбар болголоо. Хэвсээ та тоос орохчоор сорхоод гараар угаахад хэвсний гүндэх бохирлоо цэвэрлж чаддгүй. Харин торнодо хэв сугаагчтай байхад хэвсний гүндэх бохирдол, тоос тортог, нэм бактери, тоосны хачиг зэргийг та хялбар аргаар хурдан хугацаанд арилгах боломжтой юм. Торнадо хэв сугаагчны цэвэрлэх хошуун цэвэрлэх явцдаа чичиргээ үүсгэж, гараар болон тоос орогчоор гүйцэд цэвэрлэгдээгүй үлдсэн нарийн тоос тортог, нэм бактери, тоосны хачиг, тэжээмэл амтны үс зэрэг хэвсний үсний гүндэх бохирдлыг богино хугацаанд цэвэрлэнэ. Цэвэрлэхээс гадна бохирдсон ус чийгээ маш сайн сорох үйлдэлтэй. Хэв цэвэрлэхээс гадна буудан, дэр, матрас гээд бусад зүйлийг цэвэрлэх нэмэлт хошуутай. Торнадо хэв сугаагчийг сонгох бас нэгэн том шалтгаан. Энэхүү нэмэлт хошуугаар хэрхэн цэвэрлэх аргаа олдоггүй буудангаа хамгийн хялбар аргаар цэвэрлэх боломжтой. Нэмэлт хошуунд байрлах угаагч өрнө бохирдлыг цэвэрлэж, мөн бохирдсон ус чийгээ богино хугацаанд сорно. Эзэгтэй таны номер 1 туслах торнадо хэв сугаагч. Торнадо хэв сугаагчийг хэрэглэхэд хялбар. Дагалтан эрэх тусгай зориултын цэвэрлэгч шампуныг усны савнд хийснээр дараагаар он товчлуурыг дарж ажиллуулна. Бариулны дээд хэсэгт байрлах шүршигчээр хэвс рүү усаа шүршинэ. Ингээд хэв сугаагчны шүүр чичиргээ үсгэж, гараар болон тоос сорогчоор гүйцэд цэвэрлэгдээг үйлцэн, нарийн тоос тортог, нэм бактери, тоосны хачиг, тэжээмэл амтны үс зэрэг хэвсний үсний гүндэх бохирдлыг богино хугацаанд цэвэрлэнэ. Эзэгтэй таны номер 1 туслах торнадо хэв сугаагч. Гэрийн хэвсээ гараар цэвэрлэх нь зөвхөн өнгөн хэсгийн өлөн хэрийг цэвэрлэж, хэвсний үсний өгт бохирдол хуримтлагдсаар байдаг. Харин одоо та торнадог сонгосноор цэмцэдэл цэвэрлсэн саруулхан гэртээ сэтгэл тэнүүн суух боломжтой. Энэ төрлийн бүтээгдэхүүний хамгийн доод үнийг TV Top Home Shopping санал болгож байна. Та 7017 99 99 дугаард холбогдсон захиалаарай.